За яг одоо хүмүүс багийн офисоос зуны шоу подкастын 2 дахь дугаар эхэлж байна. Баска байна. Янчик байна. Үсэн. За бид гур бол нэг олон юм ярихгүй нэг амар цэцэрхэж мэтрэхгүй гэхдээ ер нь доор бүрнээ боддог зүйлүүдэд яриа гэж одоод тойроо суудсан байна. За хоёроо сүүлийн үед сошиал дээр үзэл бодол гэдэг дээр хоёр хуваагдж байна. Аль тал дээр нь байна аа? Тэр чмаа би үйлсээс асуумаар байна. Гэхдээ тэгэл одоо хүний үзэл бодол ч одоо янз бүрлээ шүү дээ. Яг нөгөө нэг сүүлийн яг одоо цагт дээр ярих юм бол ингээд бид нар ч одоо юу гэдэг нь арчсан ус ирэн тэл хүн болгонд үзэл бодлыг илэрхийлэх хэрэгтэй шүү дээ. Тэмүүд нөгөө үзэл бодлыг илэрхийлсний төлөө ингээд хүмүүс амир ингээд дайлт ч юм орж ирж ингээд аахгүй. Нөгөө талдаа гэхдээ үнэхээр яг арчсан ус иргэд юм чинь бид нар бас эргүүлээ тэр хүнийг хардах ч юм уу тий. Бас үзэл бодол чинь арай өөр юм шүү энэ гэд нэг талдаа бас юм хардах тийм юу одоо юу гэдэг юм боломж нь бас хардах одоо тийм ихэн байгаа юм уу тий нэг хүн үзэл бодлоо хэлж яах тэрийг нэг хүн шүүж болж юм тий бас миний бодол арай өөр байшгүй гэж хэлж болж юм тэмүүт энийг нөгөө нэг одоо миний үзэл бодол ингээл миний л үзэл бодол гэж хэлээд байгаа юм нэ бусдын үзэл бодол тас ингээл нөлөөлөх гэдэг юм бас айгу бас буруу хэтрийг нөгөө юм төлөвчлсэн байгаа юм шиг надад айгу санагдсан тэгэхээр нөгөө нэг хардах эрх инж байна тий өнө одоо үзэл бодлоо илэрхийлэх эрх инж бас нөгөө талд байгаа би бодоод байна. Үзэл бодол гэдэг үг бүр нэг юм хөгжил ч юм эсвэл уст төр гэдэг үг шиг болчлоо. Бүр айгүй бүр хайрхан байна. Тэ айгүй гоё юм биз. Одоо чинь би бол хүн амар их чөлөөтэй амьдрах ёстой. Тэр их чөлөөнд нь хин нэг халдахсгүй, хин нэг миний өмсөх хувцыг заахсгүй, тэ хин нэг миний хараал хэл хэлэхгүй заахсгүй. Гэхдээ тэрийг би иргэн тойрны хүмүүст гай болохгүй хин хэмжээгээр байна гэд тогтцсон зүйл өйдөн штий. Энд яа өөрчлөгдөд байдаг юм уу? Жишээ нь янчка сайхан ээж болсон штий. Ээж болоод хардаг байсан юмнууд нь өөр болоод үзэл бодол чинь өөрчлөгдсөн юм уу шилжсэн юм байна. Оо наач ч гоё асуулт. Энэ үзэл бодол чи юу гэсэн уус төр үг биш байхгүй юу? Үзэл бодол чи биднэрийн оршихуй. Оо амар том юм. Бич гараа би энэ оршихуйгаа ойлгохгүй. Тийм тийм. Амар уусаа нэг тогтцоо үзэл бодолтой байх гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг яг амьдрал дээр чи хэн болж өөрчлөгдөж чинь чиний амьдралд юу гарч ирж байна? Ямар ямар сонголтууд сонголтуудтай тулгарч энэ бүгд чиний үзэл бодол өөрчлөгдөн эсвэл илүү улам төгөлдөрч ин эсвэл бүр улам дороот нь бүр алга болно мэдгүй мэдгүй тэгээ тийм болдог санагцсан. Миний хувьд бол одоогоор ямар үзэл бодолтай байгаа вэ гэхээр бас яг би яг тийм энтриг гэж бодохгүй шүү дээ. Хин нэгэн хүн чи энэ дээр ямар үзэл бодолтой байна энтриг гэх юм бол би өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлнэ. А яг тэр нөгөө үзэл бодол чинь баримтан тулгуурсан байх шаардлагагүй а зүгээр төсөөлөл таамаглал төдийхэн дээр хүртэл байх магадлалтай. Тэгэхээр нэг тал амар асар юм гахалтай зүйл хэрнээ нэг тал амар эмзэг юм сул дорой юуч биш зүйл байгаа даахгүй юу. Тэгэхээр энэний голоор нөгөө нэг маш үнэн зөв бусдад халгүй тэгээ дээрэс нь айгүй тийм алсын хараатай байж ижил тэр үнэхээр зөв үзэл бодол түүнээс бол. Тэгвэл би та хоёроос нэг юм асууя заяа. Одоо чинь ингээд хүмүүсийн баска чинь тий. Тэр задагур амар өөрсдөг ойрхон чихчүүд ордог ховны байдлаар яриа заа. Хүмүүсийн баска чи тэрнтэй явдсан штэ тэгэл айгу баян мөнгөтэй байдсан штэ ч юм уу те. Тэнгүүтээ та хоёрыг энэ нэг тухай пост биччихгээ те. Одоо хамаагүй та юу гэж бичих нь бол хамаагүй өөрсдийнхөө л амар гоё хөнгөн залуучуудтай ойлгуулахаар ингээд биччихгээ. За тэгээд ингээд 22 сая төгрөг өгөө. Жичгэн постны хийх юм хэрэггүй энэ гэвэл. Юу 2 сая вэ? Бага иймэрхүү байдлаар л одоо им ярианууд яваад ах шиг байгаа юм тийм. Тэгвэл одоо мэдээж ингээ заавал хүмүүсийн маск авчих. А за за ер нь хям идэх муу юм байна. Хямны үйлдвэрүүд эсрэг лобби явуулмаар байна. Та хоёр ээжүүд юм чинь хям муу гэж биччих гэвэл та хоёр одоо чинь яг уу. За за угаасаа муу юм чинь биччихье гэх юм уу? Эсвэл тий а эн чи ингээд би өөрөө хэргэлдэг байж ич гэвэл ингээд ингээд турхираад ээж болохгүй гэх юм уу? Та хоёр одоо чинь энэ дээр ямар үзэл бодолтой байх уу? Маш ухаалаг бодох хэрэгтэй зүйл ахгүй юу гэдэг чинь. Хол гэдэг чинь. Тийм. Тин дээр үндэ би өөрийнхөө мэдгэхгүй зүйл дээр амар оролцох дурггүй. Тэгэхээр энэ бас миний үзэл бодлын нэг бас нэг хилтерхий болж байгаа ч дээ. Тэгэхээр эн чинь бусдыг буцаагаад амар хохироож байгаа. Дээрэс нь тэр хямны үйлдвэрүүд зүгээр чийл зүгээр амаа амгаал хидггүй л байна үстэй. Бус нь үнэхээр идмээр багч чи нэг тэнэг хідэн цаасны төлөө болж болохгүй штэ тийм үстэй. Тэгэд тийм болохоор энэ дэр би бол мэдгүй юм дэр хизээч оролцохгүй зүгээр үнэхээр өөрийнхөө 100% мэддэг юм дэр мөнгө өгсөн өгөөгөө биччихэнэ. Тийм болохоор ийм л үзэл бодолтай байна. Тийм ээ миний бодлоор ч гэсэн яг нөгөө өөрөө сайн мэдгүй тий. Одоо гэхдээ асч үгний яг хям дэр ч юм уу ярьлаа гэхэд
одоо миний нэг өөрийн нэг үндсэн суурь нэг ойлголт одоо байна шүү дээ. Жишээлбэл хям үнэхээр одоо за идэж болно. Гэхдээ одоо өдөр тутамд итгэхэд бас тийм сайн ч юм уу биш ч юм уу тийм бас нэг тэр зүйлийн талаар өөрийн гэсэн нэг одоо ойлголт шүү дээ. Ер нь бол тэр зүйл дээр ингээл үндслээл тэр нэг үзэл бодол гэдэг зүйл нь миний хувьд гарч ирээд байгаа юм санагдаад байгаа байхгүй. Тэнгүүд ингээд учиргууд ингээд нэрэл өдөр тутамдаа хям идчихсэнээ хям болмоо гэснээр баг буруу хараа хям идчихэд ч юм уу тийм их хүмүүс одоо нэг тийм гэтэл тэр чинь хэрэг яг өөрийнхөө нөгөө үнэт зүйл үзэл бодолтой амар зөрчилдөд байхаар тэр нь өөрө эргээгээ тэр хүнд надад амар хэцүү байгаа юм санагдаад байхгүй. Тэгэхээр одоо юу гэдэг яг түрүүний янчгагчийн хилсэмчлэн яг нэг өөрө иддэг гэж тэ энэ хям муу өтрихгүй. Тэгэл угаасаа үнэхээр идмээргүй байгаа бол тэгэл тэр хүний сонголт өстэй. Тэгэд үнэхээр муу учиргуу тэгэл нэг муу махаар хийц мууцэн хям биш тэгэл гайгүй юм одоо хэдүүл тэгэл хитэн л өстэй. Энэ нь бол тэгээ яг нөгөө нэг хүний бас нөгөө өөрийнх нь одоо хүлээж авч байгаа өнцөг тэр зүйл дээр бас айгүй нөлөөтэй байх л гэж би бодод байгаа. Үгүй би бас нэг гинт нэг юм бодчихлоо нөгөө бас гэхч өөрийнхөө жишээн дэр ингээд бодоод тийм яриад байсан чинь гинт өөрөө ч ингээд тэр зүйл дээр огт оролцоогүй ямар нэг зүйл дээр оролцоогүй гэж санаа гинт бусдын үзэл бодол юм бай болсон байж идэв штэ одоо жишээлбэл таныг ингээд за энэ одоо яг энэ яг на яг л нэг намд л ажиллаад байна да энэ одоо яг ямар намд ажиллаад байгаа юм болов гэх гэж мэгэл те. Тэгсэн энэ нэг хин нэгнийх нь юм нэг далтын юм хүчин ингээ болоод ингээ араас нь хөшүрэгдээд байгаа. Энэ яг нэгнийх нь нууц хөзөр энэ тэргээл таныг амар тэгэд идэв штэ. Тэгэнгүү тэгэнгүүт ингээд тэгэд ингээд таныг ингээд байгаа юм бэ? Тэгэд байгаа юм гэхээр та бүр өөр ингээд хүлээж авда штэ. Тэгээ яаж яг миний хажуу зүгээр ингээ хөөр хитөө юм идээ сууж явах дийгчлэр танд ямар санагддээ. Нэгэн чуунга идээ сууж явах чи хуцаад идээ. Тэгвэл заяа. Шоо юу байл? Адаа ингээд хүн ингээд ямар нэг юм ингээ оруулдаг штэ одоо юу гэдэг. Одоо чи би өчөлтөр оруулаа штэ тий. Хөөе натурал багуудаа олигтойхан ажиллаач юм ажиллаач. Гэхдээ та хоёр хүний бичсэн юмний доор юу хэр орж комент бичтээ. Оролт тий. Хүн одоо чи үнэхээр би сокод дуртай гэдэг чинь доор нь ороо чи окод дуртай бидтэй гэдэг яриад чи өөрөө айгүй утгахгүй шүү дээ. Тэгэхээр хоёр юм тиймэрхүү юм руу хэр халдаж ордог вэ? Бүр айн хутлаа самтаа тэгвэл комент бичээд орж тэнэгтдгүү. Ноцор бичээд идэм биш үү гэдэг юм. Би бол ер нь нэгтгэж амар комент хуйнд бол бичдэггүй. Ер нь л нэг амар уншдагчгүй бас нэг өөртөө хамаагүй хай нэг ингээл гүйлгэж гүйлгээд тэмүүд одоо тэр нэг контентинд орч амар олон мянган хүний сэтгэлдээ байгаа шүү дээ. Зөндөө олон. Нэг нь одоо энэ 100% гэж хат нөгөө төмөр 100% буруу ч юм уу тий. Тэгмүүд одоо нөгөө нэг юм зураг гэдэг чинь яваад зургагийн тоог нэг талаас нь харахаар нөгөө талаас нь харахаар 6 яг надад тийм юм шиг санагдаж үнэхээр одоо юу гэдэг бүр нэг 100% нэг одоо нэг 100% гэсэн нэг зүйл хад нэг 50-40 байгаа ч юм уу тий. Бүр 70-30 байгаа тохиолдолд одоо 30 ч юм яриад байгаа юм. Тэр зүйл дээр л одоо юу гэдэг яг тийм арайчтай бас арай иймштэй ч юм уу те тийм зүйл ярину гэхээсээ тийч одоо тэгэл ялгаагүй л арчсан усын хүн чинь үзэл бодлоо илэрхийлээд ч юм уу нэг зүйл бичиж чинь тэгэхээр миний бодлоор нэг аим комментэн дээр очиж хэрүүлээс л үгүй зүгээр нөгөө нэг яг үзэл бодлоо илэрхийлж гин гэд нэг жижигхэн нэг хэсгийн ч юм уу те сугалж авч ингэж одоо энэ дээр арайч бас ингэж болохгүй ч юм уу бүр нэг ашаал өөр юм битсэн байл нэг аим орно гэхээсээ юм болгон дээр ингэж бичих надад бол аим утгахгүй санагддаг. Ой, ямар сони юм би бичээд. Ямар сони цат тийм. Яг профил доор орсон явж идэггүй юу? Би бичээд байгаа шүү дээ. Ой, тийм ээ тийм. Гэтэл гэтэл юу байна? Учиргүй толгоогүй торолтой хэрэгтэй. Хэрэгтэй дээдг нь би биш ээ. Арай юу шүү? Би ингэдгийн. Уусаа тедэрч команд авцсан гатай надгүй баг нам тоохчгүй заяа. Тийм болохоор тэр мэрийг бол хайчнаа. Аа тэглээш тэр чи одоо өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлж авах чинь би нэг амир. Үгүй ээ чиний үзэл бодол минийхтэй ижилхэн юм байх ёстой энэ гэх юм болохгүй шүү дээ тэр чи. За тэгээд тэрийг бол тэнд нь орхичдаг. Аа харин би өөрийнхөө хувийн хаяг дээр бол өөрийнхөө үзэл бодлыг өстө сайхан бурнаа. Өөрөө би чинь нэг постн дээр бичээ буцаад тэрийгээ дахиад нэмж мэмэр юм бивэл дахиад комментн дээр нь оруулж маруулаас нэмнэ. Аа харин ямар ч газрын ямар ч хүмүүсийн юм дээр нөгөө хүний эрхийн мэдрэмжгүй ямар нэгэн зүйл байх юм бол би арай ёстой бүр хинийч доор байсан шууд бичдэг. Ёстой би шууд бити гуц гээл ороод бичдэг. Солитой би бүр чэрлж мэрлэл солиор молиор донгос монгос тэнэгт миний би ёстой бичдэг. Энэ болохгүй гэж аа бичдэг. Яа гэхээр
өнөөдөр бид нөгөө нэг ямар ч үзэл бодолтой байсан, ямар ч хүн байсан, хүний эрхийн мэдрэмж, хүний эрхийн тийм асуулт маш нухацтай, хүндэтгэлтэй харьцах хандах ёстой байхгүй юу? А тэгээд яг уу тэр нөгөө миний муудалцж байгаа хүмүүс ойлгохгүй гэж олон тий. Гэхдээ тэр комментиг нөгөө яг бас нэг бидэртэй айлах нууцаар харж байгаа хүмүүс миний тэрний бичлээ. Би тийм ээ би нөгөө хоёр хүний ирэлж байгаа нууцаар хардаг өөрөөсөө ярьчлаа л та. За уучлаарай. Тийм тэгчтэй. Тийм. Тэгээд миний тэр бичсэн ингээд комментоос тэр ингээд нууцаар харж байгаа ингээд хүмүүс нэг тавыг нь хаяад нёгийг нь ч олго аваасаа гэж бодоод бүр альпаар бичдэг. Би бүр урт муурт богино могино хамаагүй бичдэгээ. Бичдэг. Бичдэг шүү. Аа. За тэгвэл баскагч өөрөө яд юм бас нилийн хэд хутлаа аккаунтаа сураг. Нөгөө хизээш нөгөө өөрийг нь магцсан комментиг уншдгүй яа. Тэгэхээр тэр өөрөө мэдчихэж шүү. Таг тийм байна уу? Би коммент бичдэг байсан заяо. Бүр ингээл амар арайчтай марайчтай гэхэл коммент нь ингээл амар лайк майк хаа. Хаста үний хилчлээ мэлчлээ гэж бодж юм одоо. А одоо бол би юмны доор баг коммент бичдэггүй заяо. А таад маатрад ингээд юм байж штэ. Би чиний доор л орно гэхээс өөр юм дээр бол нэг коммент бичдэг. Өдөр бол явж ачаалбан төлхөн байна гэж бодцсан. А хэрвэл уруулын тухайд ярих юм бол та хоёрт мэдчихэж штэ. Тэгээ би шок нийлээ хуусан дээрээ. Яа, би ингээд зүгээр амар байсан ч гэсэн би ингээд бичмээр санагдаад байхгүй. Би алуулнаа гэж бодсон ч гэсэн бичмээр санагдаад. Тэгээ одоо ч энэ тэр нэг янз янз хэрүүлтэй сэтгэлдээ би тэр ч юм ордохгүй. Тэнгүүд хүмүүс намайг юу гэж хардаг вэ? Энийг хандлтын нохоо тий. Өөр өнцгтөө болж харагдах гэж зовлоо мовлоо гэд намайг тийм гэж ярьдаг зэрэг. А би тэр тусмаа ингээд надтай адилхан бодож байгаа хүмүүсийг буруу бодог шүү гэдгийг батлахын тулд бас нэг 100,000 дагагчтай хүн байтаа. Тэр би чи хайчдээ. А хувийнхаа хайг дээр бол яг сүүлөө жоохон reel жон хийгээд байгаа. Тих ёстой юм билий. Яа гэвэл за тэнэг гараа тэжэл яана зэнийг байдаг гэлэхдэг зуур чин нийгэм өөр амар эмэг замбраагүй болж идэг. А тэр дунд одоо чин хэрвээ чиний дуу хоолойг 10-аас дээш хүн сонсож байгаа юм бол хэвээ ярьж л авах хэрэгтэй юм билий. Яа гэвэл одоо тэр арчлал марчл гээд байгаа чи инээл хэлээ штэ тий. Одоо би айгаат ч юм уу те. За ингэ бичих юм бас сэтгэлч нэрч юу гэж бодох юм бэ? Ингэ бичвэл окосоко байна юу гэж бодох юм билий гээд байх юм бол харин хүмэгчээс тий. А тэрний эсрэг юу гэсэн чадын доор намайг шүнжлээ орж ирүүл хүн л хэзгээл зүгээр хамаагүй бичээд. Гэтэ зүйлүүд яагаад чи нэг сошиалын жоохон дарамт юм уу юу юм? Хүмүүс нэг айгүй ядгаат юм бичээд хаа зүгээр сошиал дээр твиттер дээрээ бичсэн дээр юм бэ гэж бодоо. Тэгэхээр айгүй цэгцрээд ирж байгаа шээ. Оо нэр сайн баскагч ярьж байгаа дээр бас нөгөө яхан хүндлэнгийн 0.5-аар орж ирэхэд гэдэг шиг нэг юм санаанд орчлоо. Баскагч одоо яг ийм нийгмийн юм асуудал болон тийм улс төрийн асуудал дээр ийм олонний танил яг тэр мэрэгжлийн хүмүүстэй инфлюенсерүүдтэй бас шууд ингээ буруу зүрх байх юм бол нэрээ шууд биччихдэг. А тэгэнгүүт нөгөө хүмүүс нь мэдээж нэг тийм шудрах шалтан комент ингээ авангууд ингээ тэтэр чи ингээ амар сандра бандаж бандт юм уустай энэ охин ч удаа амар шууд ингээд охин бэ гэж бодонгуута манай үнийг блог хийчихдээ юм аа. Тэгээ амар хүний блогонд дэдик бас гэгччихэ. Өөрөөсөө чагуултаа гэдэг шиг. А тэгэнгүүт нөгөө буцаад тэр хүмүүс чинь бидний ингээд хийж байгаа ажил ч юм уу тийм ингээд зарим нэгэн сэтгүү мэдүү болохоор энэ хүн ингэсэн байх, тэр хүн тэгсэн байх гэдээ ажил мэргэжлийнхаа хүрээнд хэрэгтэй болно. Тэгэнгүүт бас гэгч ороо харъя гэхлээр байхгүй. Тэгээд яг нэг хулгайч нохоо ая тийм скриншот игээд ингэсэн байж тийм. Тий надраас явуулсан юм аа. Тэнгүүд одоо би таарах нэг юм хэлээ заяа. Энэ одоо хүмүүсийн 3 суучаа баскан суучаад аа баскагаа яриултэ нөт найр нээж алдаа сууж муугаад хөрсөн гэх хүмүүс ингэ яриа штэ. Тэнгүүд уустаа тийм үнэлдэ. Тэнгүүд баруу баскан аа гэвэл аа гэвэл бэ гэд ам шиг айлхан дагж байгаа юм шиг хариглаа мариглаа гэж юм бид штэ. Хүмүүс таар айлхан намайг шүүмжлээс хэллээ. Хэдүүлээ ер нь ингээд нэг нэгэ бүр арай хаяа ингээл яжга арай биш юм ярингууд оокоо. Янчгаар чи бойлтой арай сүрүү байна одоо бойлмол гэдэг ингээд янчгаар шууд хэлсэн. Би одоо чинь өнөөдөр та хоёрын юм ярихад ёо би та хоёроос айж ин тий та хоёр ямар аамир юм ярьдэнгүй та бол мэдхгүй те яа гэвэл энэ танд тулгааг болохоор гэн тийш те яаж нэгнийхээ үжил бодол дээр шалдан гэж ордог шиг шууд гүйж орж таслан завсаадгаа ярил л да чи тэр үгийг нь хийснээр чи би зүгээр амаа хэмхээ сууж иснаара дараа нь хэрэг үгүй одоо зүгээр ер нь ямар ч асуудал те ямар ч та үйл явдал байсан хүн болгоны ингээд тухайн одоо нэг одоо баскагч юу гэдэг нэг үг гэлэхэд би нэг өөр юм бодно тэрэн дээр би янчгаш нэг юм өөр юм бодно шүү дээ тэгмүүд одоо хүн болгоо өөрийн гэсэн амьдралтай өөрийн гэсэн туулж байгаа зүйлтэй одоо зовлон байна уу жаргал байна уу бүгд амар өөр байгаа байхгүй тэгэхээр ингээд хинээч өмнөөс хин ч ингээд амьдарч үзээгөө болохоор яалтчгүй ингээд
тэр зүйлийг ингээд шууд гаднаас нь хараад хэлэх чинь амар өөр зүйл байдаг аахгүй. Одоо жишээлбэл өнөөдрийн хувьд л одоо жишээ тийм шүү дээ. Ялгаж чадвар бол ингээд тухай яг бит хоёр ингээд 100% ижилхэн биш хэрнээ зарим зүйл нь адилхан. Тэмүүд баскагчих зарим зүйлээс арай жоох адилхан болоо шүү дээ. Тэмүүд яа ялцчихгүй ингээд гурлангийнх нь үзэл бодол арай өөр байж хараад аахгүй. Тэгэхээр ингээд нөгөө нэг зүгээр ингээд миний тулаагүй юмыг та тулаагүй учраас дугаа байж таам. Зарим байна. Аа зарим зүйл дээр аахгүй. Бас ингээд нийт тустай юм байвал мэдээж орж байгаа шүү дээ. Тэр надад бас ингээд сүүлийн үед би ингээд амар ажилласан юм манайх ингээд бүр бүх юм дээр ингээд бүр бүх юм гэдэг нь хэрэггүй юм дээр амар үзэл бодол илэрхийлээд байгаа юм шиг бас амар санагдав. Айл гэрийн хэрүүл мөрөл юу гэдэг юм ингээд сонирхолтой шүү дээ. Надад ингээд бүр ингээд сэтгэв үнэхээр ингээд манад угаасаа дуустгүй заяа өглөө өдөр орой ингээд зүгээр бүх цаг үед ингээд сэтгэв байж байгаа заяа. Тэр болгон дээр ингээд комент бичдэг хүмүүнийг харахаар би бас хай ингээд үнэхээр залхад гэтээ хамгийн гол нь хэрэгтэй юм дээр зарим нь бас бичмээр юм шиг санагдаад байдаг байхгүй сүүлүүд ингээ хараад бас ингээ анхаарал хандуулах юм дээр чиглэл хандуулгүй юм тийм үнэхээр үзэл бодлоо илэрхийлэх юм дээр илэрхийлэхгүй гэж зүгээр нэг тэр айлын нэг тоо шарны хэрүүл орхон надад бас амар үзэл бодол гэдэг зүйл бас яг мөн үү гэвэл бас надад амар хэцүү санагдаад байгаа байхгүй. Яг зөв. Нэрэ тийм биш дээ. Чамаг ингээд хийсэн чи. Яг зөв. Нөгөө нэг амталч үзег байж амттай гэдэг шиг. Нэрэ сая яг ингээд ярьсан чи. Би яг энэ тал дээр нөгөө нуцтай бодож үзег байхгүй юу гэсэн чи. Бас нэг үзэл бодолт маань үлсээ чи нөлөөлж юм. Нөлөөллөө чисэн. Тийм тийм. Нөгөө нэг угасаал нөгөө хин нэгнийхэн бусдын чи тэр хүнийхэн гутлыг өмсч үзээгүү бол тэр амьдралыг мэдгүй гэдэг шиг. Сая би баг эхэндээ л хэлсэн шүү дээ. Тэр хүний амьдралын нөхцөл байдал, сонголт бүртэл үзэл бодол нь байж идэг. Аа өөрчлөгч идэг гэдэг шиг. Одоо чи хэлбэл та надаас ихч. Чи надаас дүү. Тэгсэн ирнэ. Би болохоор өнөө өглөө үлсэд орж ирэнгүүтээ л үхсэн. Гэр бүлийнхээ асуулыг ангуутай айтайхан шийдэх аргаа үлсээс асууж байгаа хгүй. Аа тэнгүүтээ хүүхдийн ханиад үлсээс асууж байгаа хгүй. Тэгсэн би эргэж харангуудаа танаас ингээ хүнтэй уулзсан болвол эхлээд би яаж одоо нөгөө ингээ өөрийгөө хийж чадах юм а зүг танилцуулах энэ төрлийн асуу нэ. Тэнгүү цаанаас би бүр окогч шал өөр юм асуу. Нөгөө өөртөө хэрхэн өөрийнхөө яаж юм бодлын хүч окогч гэж яах вэ? Мэжик төрлийн бод. Бодлын хүч мүч энэ төрлийн тийм зүйл мүлээгээл тэнгүү цокогч болохоор бүр цаанаас тэгдэг те. Битгий ингээд өөрийнхөө ингээ хийж байгаа юм хүн байгаа байдалтай битгий ингээд сонио. Доош нь хийхүүц байчи гээл те. Сул тал мала байгаа бол нууч гээл те. А тэнгүүд би танараас ингээ бүгдэн дээр ингээ дата цуглуул цуглуулган гута бас нэг тодорхой нэг үзэл бодлыг дахиад ингээд бий болгоод байгаа хгүй. Цоо шин нийлмил үзэл бодол гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ үзэл бодол гэдэг зүйл чинь одоо шижир алтлуугаа адил нөгөө яавал хайлвал юу болох уу? Урсгал юу болох уу? Нэг нэгээр нь хэвлэх юу болох уу гэдэг шиг л. Гэтэ яах нөгөө юм зүв буруу хандж байгаа чинь зүйл бол шин. Тийм байхгүй. Тийм ээ. Нарийн ангиндээ одоо өгүүлцэж авалцдаг юм бол байхгүй шүү дээ. Тийм. Тэгээ энэ илүү хөгдөлтийг яг уу би одоо ингээ өөрөө хөөхдөггүй заяа. Тийм тийм. Надаа наа чи хөгдөлт хөгдөж байгаа. Ингээ цаа хөөх юм уу? Тэгээд ингээ тойрыг харахаар би ингээ юу ч үтэхгүй ингээ тойр заамаар санагдаад байдаг. Харин тийм хүн яг тэгдэг уусаа. Би ингээ тий. Окей наад хөөхдөө зүгээр орхичоочоо явж л үеиг тий. Скол окей энэ хоёр ч одоо ямар хайшин юм бэ мгэ би ингээ тойр ингээ энэ ч ингээ гогдоо заамаар санагдаад тэгтээ би ингээ Гэтэл я хамаагүй шүү дээ. Ингээд өөрийгөө ингээд магастаа гаргадаг байхгүй. Гэтэл ингээд заамаар санагдаад идэнгүүт тэр одоо чинь тааварт амин тэнийг санагддаг. Хүүе юу таних байтугай миний өөрөө маань тэнийг санагддаг. Нөгөө өөрөө ингээд хүүхдийнхээ араас ингээд зүгээр 50-аар санагдж байгаа ч гэсэн бүр ялчгүй тэр чинь ингээд гүгээд байгаа шүү дээ. А тэгэнгүүт би өмнө нь бас тэр гүгээд байгаа хүмүүсийн зүгээр тэгээ хувь хуваараа мөр мөрөөрөө яваад тэгээ нэг жоох ядарсан ээж ах юм бол өөртөө нэг ингээ тэгээд амар дотроо өөрөө хэлэхгүй ч гэсэн яг хөөргийн сайн тал нь жоох амаа татчихдаг байсан. Гэтэ дотор бодолтой бол тэгээд илүү өвлээд байгаа хгүй. А тэгэнгүүт дараа нь одоо яг өөр дээрээ шууд ингээд тулгараад ирэнгүүт би ингээд яг тэрийг бодож байгаа юм чи. За нөгөө чи яг энэ мөнтөө. Аха, ийм байсан BBCD. За бүр над дээр ирлээ ш. За би ингээд гүучлээ шүүгээ. Тэгээ бодогдоо. Тэнгүүт би яг өмнө бодож исэн тэр бодол дээр очихгүй өөрийгөө би тэг хоцож бай. Чи зүгөө дуугаа өөрөөр нүүр мүр арчилмаар байл өөрөө зүгээр арчил. Зүгээр ямаар байна тий. Тэрийгээ хий энэ тэргээ бод. Тэнгүүт эн чинь бас зарим нэг зүйлс чинь яг юм хоолон дээр тулаад ирсэн зүйл гэж байна.
эндээ байдаг тийм. Оо эндээ байгаш шүү дээ. Тийм. Тийм гэж байна гэдэг шиг тийм. Тийм байгаа. Тэгэхээр яах вэ? Эний чинь гэдэг. Үгүй ээ үгүй тийм. Тийм. Эн дээр нэг амир би одоо таныг нэг тэгж хэллээ энэ төргээ тэгэнгүүт ингээ илүү өвлчлээ мөч гэж бодохгүй. Яагаад гэвэл би өөрөө тэр чинь илүү өвлөө явж исэн юм болохоор энэ хүн өөрхийн нөгөө л нэг амир дотроо жигтэй. Аа мөнхийн даа. Аа гэхдээ амир амир тань руу харсан хаан тэгдэг юм даа. Үгүй би бол гэхдээ яа юм аа. Одоо жишээлбэл би нөгөө өөрөө яг туулаад ингээ өөрөө мэдэрсэн зүйл өгдөг штэ хүнд чинь. Тэмүүд би тэр зүйлийг яг тэр хүн өнгөөр мэдрэг бол би амар тэрэн дээр заавал яг ингэдэг яг тийм байдаг гэж юусоо би ингээ амар ярихыг амтаж хүсдэггүй зэрэг. Одоо чийлбэл үүдийн төрөлт мөрлөн дээр ч гэсэн би тэгж боддог байхгүй. Угаасаа би нөгөө одоо өмнө нь би ингээд хүүхдтэй болохоос өмнө дээ төрөлтийг ингээл амар бичлэг мэсгийн үзэл хүмүүсээ сонсоод нэрэл амар юм шиг санагдчихсан. А гэхдээ яг өөрөө мэдэрч яаж тэр зүйлийг амар мэдчихэж байгаа байхгүй. Тэмүүд ингээд тэр яг одоо төрөлт зөвхөн энэ жишээ шүү дээ. Төрөлт дээр гэхэд ий бүр ингээд үгээр хэлхийн аргагүйгээс амар юм өөр мэдрэмж байсан. Тэмүүд би дахиад үнээр ээж болох ч байгаа эмгтэй хүмүүс яг тэр зүйлийг яг өөрөөрөө л тулжиж угаасаа мэдэрдэм байх гэдгийг би ер нь бол амар ойлгосон байхгүй. Тэгэхээр нөгөө нэг би яг одоо ижилхэн зүйл дээр л ингээд нэг аа нэрэж тэгдэг шүү дээ гэж ингээд нэг ярахаас биш яг амар ингээд хүний өмнөөс ингээд яг ингэдэг шүү яг тэгдэг шүү гэж би ер нь бол нэг амар ярьдаг. Тэгэнгүүт одоо бас яг тэр зүйл ингээд баян амар тэмшин шүү дээ би ингээд бас гэж ингээд заримдаа нэг юм хүм ингээд хоорондоо ингээд бүгдээ ингээд ярьж хат ингэчүүл баг зүгээр юм шүүл гэж ярахаас ингэчгээ ингэчих баг тэр тийм зүйл бол надад арай жоохон хатуу санагдаад идэв. Тэгэхээр нөгөө нэг тэр хүнд зүгээр яг нөгөө юу ийм байвал санал хэлэн гэсэн ш шууд шийдвэрт юм ч юм уу тийм нөлөөлөхийг би олгохгүй. Тэгэхээр нөгөө хүний од хүний бас тэр илүү үлжэнч гэж бодохгүй тэр хүн мэдээж би ч гэсэн гаднаас нь хараад ингэсэн бол өгнө ийм л байх хэвсэн штэ гэж гаднаас нь харахад амархан байдаг юм яг тэр хүн цаг дээрээ тулаад ирэхээр тэр зүйлийг харж чаддгүй тахгүй заримдаа үнэхээр бид нар одоо ямар нэг зүйл дээр тэгэхээр ингээд нөгөө нэг тухайн цаг мөчтөн ингээд тэр хүнд яг сонголтыг нь орхиод зүгээр яг үнэхээр мэдчихэж байгаа юм ингээд жоохон туслаад ч юм дээ хэлээд тэрнээс бас хэлхийн нэг тийм амар хүнд одоо та надад юм хэлэхэд нэг амар ингээмэр бас санагдчихгүй зүгээр л танд тухай гэдэг санагдсан биз дээ гэхэл ер нь бол тэгэл үүд би тэгээд хүний нүг ягсан өдр амар ингээд жигэцлээд ингээд болохоор надад тэгээд энэ бол одоо нүгдэл бодлын ялгаа биш харин тийм хаал өөрөө тэгтээ зөвхөцөөд ямар ч байсан ажиллаад тий нэг нь хаалга үдээс авчихгүй болоод юм үнжин ингээд нэг юм хүлийн төвшөөр бид нар нэгнийхээ одоо үдэл бодол ч юм уу байгаа байдал ингээд хүлийн төвшөөр ч юм аюу хөдөлтгөө юм шиг бас санагдах юм аа. Тэгээ судлаа тэгээ цаг дээр гоё сэтгэлээ чөлөөлөх хэрэгтэй л дээ. Энд чинь тийм наа өгч ок огч сонсох бол ч юм уу. Харин тий олоо шууд босоод ирлээ. Ок огч уучлаа уучлаа хэдрийж байна. За тий энэ чинь нэг үзэл бодлыг ойлголт юм да. За тэгээл юу энэ л одоо ингээ өөрчлөгдөв шүү дээ. Алин чинь ийм баггүй да. Би нөгөө юу хэлэх хүссэн бэ гэхээр магадгүй бид нар одоо ингээ хүмүүсийг те оо ямар заавын өөрийгөө худалдлаа үзэл бодлоо зарлаа ингээл наатлаас нэлж штэ. Тэгвэл яг өөрт нь тэр нөхцөл байдал тулж ирэн тий. Тэс төрчтэй найзууд болоо тоторхой нь ойлгоод тий ингээд явсан чи өөрө тэр нөхцөл байдалд орвол яг үгүй юу тийм үү тэр заг байгаа юу байхгүй гэдэг бид хэлж мэдэхгүй штэ. Тэр үе ямар нөхцөл дээр очиад тийм шийдвэр гаргасныг бид мэдэхгүй штэ. Харин бүр нөгөө нэг аир юм үлбийгөөд тий ийм хүмүүсээ гэхдээ нөгөө наана ингэж болохгүй тийм ээ хүн бол ингээд одоо чи нэгдэж штэ найзуудтай хэзээч худлаа ярьж болохгүй тий тэр бол чиний амьдралын төвшөлт болох гэсэн ээ нөхрийн аав суудсан юм битэйчүүд одоо чинь байдаг шүү дээ байж тий тий зарах зарахгүй хамаагүй тийм амар золиостой сонголтууд бас байгаа а тийх гэтэл тэнд байгаа хүн хувийн хаягтай юу оруулах нь миний амьдралд өнөөдөр гай болоод ийн үгүй бас үгүй тий би одоо та хоёрыг тий гараад тийч хилчээд ирэнгүү та хоёр мэдээж махам ийрэг хөдлөө явахгүй шүү дээ тэр энэ заагийг л хүмүүс ингээд ойлгож үсэ тийм мал хэдүүлээ нёгийгээ заавал химлээд тахгүй тий амьдэрч болох юм шүү гэж би зүгээр боддیں۔ Гэтэ ингээр одоо магадгүй би өөрөө ямар нэг юм руу оролцож явах гээд байгаа юм шиг төгсөл хүмүүс мэдэрдэг магадгүй. Тэгээд нөгөө эсвэл ингээд шүмжлээл ч юм уу тийм нэг ингээд үзэл бодлын хэлний төлөө ингээд шүмж. Тэнгүүд угаасаа хүний нөгөө үзэл бодолч ингээд авда амьдралын зөндөө олон юм туулаад ингээд яваад хар ингээд өөрчлөгдөж байгаа шүү дээ. Одоо жишээлбэл ингээд арай нэг өөрөөр хардаг ч юм уу тийм. Тэгэхээр ингээд нөгөө хүн угаасаа ингээд шууд ингээд буруу зүгэж бас ингээр ингээд тэр хүний буруу байлаач гэсэндээ чиний үзэл бодол тогтцсон бол тэр хүний юм нөлөөлөхгүй байхгүй уг нь бол тийм ингээд
энэ ч за тэр хүн мэдээж одоо тэр зүйлийг сайн гэж харж бас болно шүү дээ тэр бол тэг нээлттэй. Тэгмүүд чиний хувьд үнэхээр муу зүйл байгаад чиг тэгээд чамд одоо тухайн зүйлийн муу талаараа ч юм уу тэр зүйл ингээд тогтсон биш дээ үзэл бол тэг хизээч өөрчлөгдөхгүйгээр ингээд тагцсан маар чи тэр юм чинь тэрэнд амар бат итгээлтэй ингээд окей би ингээд энэ зүйл дээр бол хизээч санал нийлэхгүйгээр ингээдсэн махаар гэтэл нөгөө хүн чинь бас тагцсан байж болно шүү дээ юу нэг асуулт. Йоо энэ муу сайн шантаач хийсэн эргүү сэтгүүлчнэр зайласаа юу ч хийж чадахгүй муусай мэдлэггүй боловсролгүй харахгүй бүдүүлэг навшнууд эднэр л Монголыг сүнөөж байгаа штэ гэж бичсэн хүн байвал тэр үзэл бодол мөн үү? Үзэл бодол мөн харах өнцгөө буруу тодорхойлсон үзэл бодол гэж өөрөө энэ доромжлол юм шиг. Эгөө тийм тийм тийм. Гэхдээ тэр үзэл бодлоо буруу илэрхийлж байгаа хгүй. Тэгээ хамгийн гол нь тэр үзэл бодлоо манай хүн буруугаар олоод авчиж байгаа хгүй хөрхи. Тэгээд хамгийн гол нь хардаа юу гэх юм болтой юм яа. Гэхдээ сайн жишээлбэл одоо ингэ санагдаж байгаа. Одоо хідэн сэтгүүлснэр ингэ шантаач гэдэг инглээ бар ус орныг самарлаа гэдэг ааш тий. Тэмүүд үнэхээр тэр хүн яг тэгээд явж байгааг нь харсан юм уу тий. Ихэнх хүмүүс юу нь хараагүй л гааш тий. Эсвэл дээр тийм үстэй. Тэр барин толгойн үнэхээр байдаг бол тэгээд шантаач хийсэн бол ингэ харагдана үстэй. Тэмүүд ингэ зарим хүмүүс надад нэг төсөөллийн нөгөө нэг юм төсөөлөлтөө хит автаад нөгөө энэ угасаал ингэсэн байна. Энэ хүмүүс энэ гэж бодоод байгаа юм шиг бас заримдаа нөгөө хит ингэ багшаас надад санагддаг. Гэхдээ бүгд яг төсөөлөл гэж бодохгүй байна. Яг тэгэхээр 1000 сэтгүүлч дунд нэг бол байгалах ууса байдаг. А тэгэнгүүт яг тэр хүнийх нь нэг ингээд ороод ирэнгүүт нөгөө нэг үхрийн ивэр дөргөл 1000 үхрийн ивэр дөргөнө гэдэг шиг тэрчээр олцсон. Дээрэс нь нөгөө хүн маань сэтгүүл зүг яг юу гэж хараад байгаахаар бас илэрхийл юм. Би одоо чийлбэл сэтгүүл зүйн салбарт байгаа учраас сэтгүүл зүгөө мэдээд хүм сэтгүүл зүйн салбар тэрчгэрээ шантаач биш гэдгийг мэдээд байгаа хүн баггүй юу? А тэр хүн сэтгүүл зүг харин яг хаанаас юунаас олж авч байгаа гэдгээсээ шалтгаалаад ингээ буруу ойлголтоор явчих жоохгүй юу? Гэтэ энэний хортой нь юу гэхээр одоо сая үзэл бодол мөн гэж хэлчихлээ шүү дээ. Тэнгүүд хүн одоо анхаарал татахын тулд ч юм уу эсвэл хандлт тахын тулд ч юм уу тэгээ ингээ хараал хилүүллаг байдаг, орилууллаг байдаг, загинж байгаа юм шиг яриуллаг байдаг ч юм уу ойлголт аваад ингээд их юм бол нэг юм өөрөө амар нэмэх замраг болох юм. Тэгэхээр нөгөө нэг хүн хэр төлөвшин төдий дарил хүчтэй юм шиг бодлоо гэж таараа шүү дээ. Тэр энийг бас хэдүүлээ аягүй сайн яг хав зүг буруу нь битнийх амар заахан ч юм шиг ялгаж салгаж харагдуулбал бас нэг олон нийтийн ажил хийж байгаа хүмүүс байна да зүгээр юм шиг санагдлаа. Тийм. Би ярилч байна. Гэтэ тэгээд тэндээс тэр чи аймаа хуудагтай арай олчих штеп. Тэр чи яг үзэл бол факт хоёр ялгаа гэж байна. Үгүй үзэл бол факт хоёр ялгаа гэдэг үг юм байхгүй штеп. Хүн баримтлал ямар нэг юм төлөө хүснэрэ бурж болно үстэй. Тийм штеп. Тэгэхгүй би тийм штеп үзэл бол баримт нотлохон тулгуурсан байх шаардлага. За би одоо ингэ тэр баримтыг цуглуулад хэлж чаддаг болчих юм бол тэр миний үзэл бодол болно да гэдэг юм байхгүй штеп. Хүн болгосон ба хүмүүслэхийн төвшнөөс хамаарат факттай фактгүй бурж байгаагаар л арчил ирэх чөлөө гэж хүмүүс нийтээр ойлгож байгаа зүйл. Одоо нэг миний ойлгож байгаа зүйл одоо сайн сэтгүүлч юм байх хэрэгтэй. Тэг чи юу вэ? Энэ юм юм бай нэг үнс зүйл хэлэлж юм. За тэр үг үзэл бол зүйл. За сэтгүүлч нар нийлээд өнөрөө шантаач хийдэг үйл болтой. Тэр үг үзэл бол. Хан тийч өнөрөө шантаач хийж ингэ чи хариу үзэл бол. А тэр тундаа шантаач яг юу хэлээд байгаа хин гэдэг сэтгүүлч ямар шантаач хийгээд байгаа гэх юм бол факт гэхгүй миний ойлгож байгаа. Миний хос тийм гэж ойлгохтой байгаа шүү дээ. Ой тэгснэ зүгээр хоор дээр зурчих гэж ярьсанаа тусна. Тийм ээ тий. Тэ буржаг гэж зэрэг гэж асууж асан та. За тэгээд юу тарин түүнийгэ хураандаа тэгээд зүгээр үг цээжинд. Тэгээд аа амын хэрэг гэдэг шиг. Аа тийм гаа газар дороос гахаа модон дотороос нь энэ хэрэг чиг. Тийм тийм сайн нөгөө нэг яг эндээс нөгөө базад хэлүүлсэн надад нөгөө хүмүүс үзэл бодлоо илэрхийлж болно. Гэхдээ хин нэг нэг дормжлохгүйгээр хүний ихэд халдахгүйгээр бас үзэл бодлоо амар юм зөвөр илэрхийлдэг болчих юм бол тэр чинь их амар бас хэрэлдэж бас тийм ашиглах юм бас болохгүй гэж би бол хараад байгаа юм. За тэгвэл тэгж ураалье. За тэгээ би тэд ер нь бол ингээд ажлынхаа зав цаг хараа өдөр болгон ч юм уу 7:01-2 ч юм уу ингээд багаараа ч юм уу 1-2-оороо суугаад ямар нэгэн сэдвийн талаар өөр өөр хөрөө ингээд ярилцаж юм подкаст хэлбэрээр явуулахар шийдсэн байгаа. Тэгээ дараагийн дугаар дээр дахиад бид дуурах байх юм уу? Окосок 2 байх юм уу мэдэхгүй байна. Хуруудчаа. Тэнийг үцгийг хүссэндээ бичээр ояарууч. Тай дараагийн дугаард хэнийг хармаар байна. Магадгүй би эндээ сууж юмар. Магадгүй факт үзэл бодол хоёрын ялгааг яриад байгаа. Тэгээ манай видеографер
Бурчмаг харвар юу бас комент хийж бичиж явуулна. Тэгээ яриад өгнө байх уу? Аа, ер нь дараагийн дугаарын зочид тодорхойлчлаа. За за. За ичлэг. Тэгээ сая би яриад би айгу яримаар ах ёо. Сая яг нөгөө одоо энд ярьсан зүйлтэй ер нь бол нэг бол бүр үн тэ нэг бол бүр худлаа. Эсвэл бит компьютер гацчихлаа. Оо, компьютер бац гацчихлаа. Үзэл бодлоо дормжлохгүй илэрхийлэрээ үйлсээ болонд өвдгөө тэрээ үйлдэг шүү гинэ хүрхэд. Бид гурвын одоо нөгөө ярьсан мэдээ заримд нь таалагдаа заримд нь ингэ таалагдахгүй ч болно шүү дээ. Тэр зүйл дэр зүгээр нэг тэгээд хилүүл хамгийн гол үзэл бодлоо илэрхийлсэн нөгөө хин нэг нэг дормжлохгүйгээр нэг сайхан хүний ирэхэд халдахгүйгээр нэг сайхан буу халтчих байгаарай гэчих юм. За. За ажиллая цөөн. За баярлалаа. Би таарээс илүү гармаар байна. За баярлалаа. Баярт та босооч тий. Баярлалаа. Баяртай. Баяртай. Дараа хинтээ яваач тий. Энэ хэсгийн бүлдүүр.